Улсад болж өгдөггүй байгаа зүйл бол маш олон байгаа л да. Гэхдээ одоо бидний тулгамдаад байгаа асуудал бол энэ цахилгааны эрчим хүчний байдал, долооны эрчим хүчний нөхцөл байдал тулаад байгаа гэж ингэж маш олон удаа ярьж байгаа. Жишээлх юм бол одоо өнөөдөр үйлдвэрлэж байгаа хүчин чадал энэ одоо долооны эрчим хүч, цахилгааны эрчим хүчийг авах чухал хүсэлт хоёрын хооронд бараг хоёр дахин ийм зөрүү байгаад байдаг. Тэгээ таавал хэлээд байгаа ийм том том одоо цахилгаан станцууд эрчим хүчийг үйлдвэрлэх гэж байна гэдэг. Энэ хилээд байгаа зүйл нь 32 он хүртэл яриад байгаа боловч одоо байгаа хүсэлтэнд хүрч чадах хэмжээний ийм том төслүүд харагдахгүй байна л да. Жишээ нь та маргааш зүүн бүс нутагт ажиллах гэж байгаа юм шиг байна тийм ээ. Жишээлхэн Дорнтын цахилгаан эрчим хүчийг 50 мегаваттар өргөдөгч байна. Өргөдөхөд одоо ашиглалтанд авна гэж яхад түүний одоо үйлдвэрлэх хүчин чадлаас илүү дахин одоо хүсэлт тэнд байж байгаа хөх хэрэглээний хүсэлт. Тийм болохоор энийг одоо ер нь яаж даван туулах юм бэ? Жишээ нь одоо зүүн бүс нутагт бол 5 тэрбум орчим тооны одоо эрчим хүчний нүүрс хилээр гарах гээд зөөх гээд зөвхөн нүүрсээр нь гарах гээд ингээд баахан хүсэлтүүд маш олон уурхайнууд хөр суулчихсан. Тэгээд энэ одоо нүүрсээ цааш нь зөвхөн тээврээр түгэгийг нь гарах гээд байна л дээ. Тэгэхээр энэ их үүсвэр дээр цахилгааны эрчим хүч үйлдвэрлэх том одоо станц барьж болдгоо юм уу? Энийг ер нь содлсон зүйл одоо манай эрчим хүчний яам, Монголын эрчим хүчний бодлого байдгүй. Заавал одоо нэг дарамттай эрчим хүчийг одоо дулааны станцаа, дулааны цахилгаан станцыг өргөдөх нь тэр өргөдөл рүү чинь гаднаас нүүрс зөөн, тэгээ өргөдөгч байгаа хэмжээ нь тэр одоо хүсч байгаа хүчин чадлыг зүүн бүс нутгийг хангаж чадахгүй шүүд. Тийм учраас яг одоо тэр эрчим хүч гэхлээр чинь шууд нүүрс түлж байгаа ойлгомжтой шүүд. Тэгээ тэр нүүрсний тэр том орд газрууд дээр нь шууд одоо цахилгаан үйлдвэрлэх станц барих боломжийг ер нь судалсан, төсөөлсөн, төсөв юм байдх юм болов уу гэж. Миний бодлоор бол тэр одоо 5 тэрбум орчим тооны нөөцтэй эрчим хүчийг гадагшаа зөөн өгснөөс газар дээр нь одоо цахилгаан эрчим хүч үйлдвэрлэх юм бол зүүн бүсээ тэндээс нь хангаад илүүг нь одоо цааш нь экспортлох боломжууд бол харагдаад байдаг. Тэнд одоо ер нь төсөөлсөн төлөвс юм байдаг юм болов уу нэгдүгээрт. Хоёрдугаарт энийг барьна гэвэл ямар хугацаа бий болох вэ? Ер нь таны төсөөлж байгаагаар зүүн бүсийн 7-ны өгөөд эрчим хүчний одоо энэ хүсэл шаардлагыг 100% хангахад ямар хугацаа зарцуулна вэ? Цаатлын одоо төдөө өнгөхт бол одоо зүүн бүсвэл цахилгааны бөгөөд долооны эрчим хүчээр бол ямар ч одоо эргэлзээгүй одоо хангахдах юм а гэсэн ийм одоо төлөвлөгөө байна уу гэсэн юм асуулт байна. За. За асуулт дараа тий эрчим хүчний сайд Бат хотхын чойжилсран харуулъя. За Бат зур гүшүүний асуулт дараа үлээ. Йоо дурантан цахилгаан станцыг 5 мегаваттар өргөлдөх нь хүсэлтүүд бол ирсэн байна. Яг энэ хүсэлтүүд маань яг бад амдрал дээр бас хэрэгжихгүй төслүүд нь байна. Тэгэхээр дурантан цахилгаан 50 мегаваттар өргөдөгчсөн тохиолдолд ямар ч байсан нэг 2-3 жилдээ бол бодит үйлс хэрэглэх бид нэр ханганаа. Нэг. За зүүн бүсийн тухайд бол мэдээж маны салбар өөрөө нөгөө алдагдaltaа ажилтг учраас гадны хөрөнгө оруулалтууд орохгүй байгаа. Нэг. Хоёрдугаар нүүрсэн салбарлог хөрөнгө оруулалтыг хийхэд баруун систем төрч хэрэ. Ер нь оршил болон улсаас бусдын баг бүх улсууд санхүүжилт хийхгүй байгаа юм их усрын хүндрэлтэй нөхцлүүд бий. За 3 дугаарт зүүн бүсийг бид нар хангах нэг төлөвлөгөө бол энэ баг нуурын цахилгаан станц ашиглалтанд орсон ашиглалтанд орхон тодорхой болоод ажил нь эхэлчих юм бол баг нуураас өндөр хаанаас доромт руу энэ агаарын шугам дамжуулах шугам барих ийм төлөвлөгөө тооцоонууд бий. Одоо баг нуурын цахилгаан станцын төсөл нь явж байгаа зогсчод одоо нэг хөрөнгө оруулагчаас нөгөө хөрөнгө оруулагч руу шилжих процесс нь явж байна. Ойрын хугацаанд энэ 2-3 дугаар уралдаа багтаагаад шинэ хөрөнгө оруулагч нартаа бид нар гэрээний нөхцөлийг яасан тохиолдолд зүүн бүсийн одоо өснө мэдж байгаа хэрэглэг бол баг нуураас хангах болов уу гэсэн хамгийн одоо бодит тооцоол энэ байна. Түүнээс биш бусад одоо зүүн бүсийн дорно цхватрын нөөрсний урхаанууд дээр цахилгаан эрчим хүч үйлдвэрлэе гэсэн ийм хөрөнгө оруулагч гарч ирэх юм бол эрчим хүчний яам бол тухай бүрдэнд дэмжиж ажиллаад явна. Харамсалтай нь мөнгөө бас шатахгүй байгаа юм. За, Чамбин Батсүр гишүүн тодруулж асаая.
та зүүн бүсийн эрчим хүч, дулааны болон цахилгааны эрчим хүчийг Багнуураас хангаж байна. Багнуур чинь 700 мегаваттаа 500 болгоод эхлүүлнэ. Энэ хэзээ дуусах юм бэ? Нэгдүгээр. Хоёрдугаар Дорнтын цахилгаан станцыг 50 мегаваттаар өргөтгсөн ч гэсэн энэ чинь дайчин тамсгаа хангаад ингээд одоо бусад одоо хэрэглээндүүд өгөх боломжгүй гэсэн юм тооцоо байгаа хэрэг. Зөвхөн дайчин тамсгад өгч. Тэгтэл ч одоо засгийн газрын нөгөө хөлийн бомбын сэргэлтийн асуудал, төмөр замын өргөтгөлийн асуудал, бомбын өргөтгөлийн асуудал эдгээр ч одоо эрчим хүчний үнэхээр бод дутагдлаар орчиход байна шүү дээ. Яг одоо энэ 50 мегаватт ч тааруулна гэж байна. Орлоо гэд тэр хүсэл шаардлагыг хангах чадахгүй. Тэгэхээр дараагийн асуудал нь болонгуудаа Багнуураас гэж байна. Тэгэхээр Багнуур ч яг хэзээ орох юм бэ? Гэсэн юм. За. Тодорхойлоод нэмж харуулъя. Чойжилсрын сайд. Бацур гүшэнэ. Йоо. Яг үндэ бол нөөрсний төслүүд бол санхүүжилтэн дээр бол ер нь ерөнхийдөө баг боломжгүй шахав. Ийм хүнд нөхцөл байдал орчихсон шүү дээ. Тэгэхээр бид нэр одоо би Багнуураас цаашаа зүүн бүсийг нэг хангах болцоо байна уу гэж байгаа. Яагаад Багнуур гэдээ яриад байна вэ гэхээр энэ 21 оны 9 сард гэд тулсын дараа СЖП-ийн дараа нөөбийн жолгон дээр амлалт тавхаас өмнө хэрэгжүүлсэн хоёр төсөл. Энэ Бөрлөж үтэн төсөл, энэ Багнуурын төсөл хоёр бол Гэтиг хөгжил зинтгэлийн ороо Синошор хоёр дээр бол энэ хоёр төсөл бол тэр СЖП-ийн дараагийн амлалтанд орохгүй ээ. Хоригдлонд орохгүй гэсэн ийм тооцоолтой хоёр төсөл учраас хэрэгжих магадлал нь өндөр байгаа юм. Бусад төслүүд бол Гэтиг хөрөнгө оруулагч нар бол хөрөнгө оруулахгүй байна. Тийм учраас Багнуурын төлөө шүд зугаад хоёр гараа зуурлаад яваад байгаа нь хэрэгжих болцоотой хамгийн тэр Синошор хөгжил зинтгэлийн ороо хоёр дээр зөвшөөр дэмжигдэх бол таа. Бусад нь л эрсдэлтэй. За. Сахин мөгжилд харилцаа холбооны сайд нэм осрын уучрал асуулт асууя.